Гэртээ хартал миний X найз залуу бэлгүүн орцны үдэнд намайг нилээн хүлээсэн шинжтэй сууж байлаа. Дээрийн тэр нэг өдрөөс хойш тэрнтэй харьцаагүй байсан юм. Би тэрний Facebook, Instagram гэд миний талаар мэдэж болох бүх аккаунтуудыг блоклчихсан юм л да. Харин одоо бол би тэрний хэлхийг сонсож чадхаар тайван байна. Нэмэн чи намайг уучлах чадах уу? Уучлал гуйхаас өмнө үнэ хэлэхгүй мө? Тэглгүй яах вэ? Чи мэдээд хэр удаж байгаа? Би эрэгтэй хүн сонирхдог гэдгээ юу? Тийм ээ. Эрэгтэй хүн сонирхдог гэдгийг би 10 жилд байхасаа л юу н гадралдаг байсан юм шиг байна. Тэгвэл чи нилээн дээрээс мэдэж байсан байж надтай яах гэж уярхаж эхэлсэн юм бэ? Аав ээж хоёрыг мэдээсэй гэж хүсээгүй маа. Нэг удаа аав бид хоёр нилээн маргалдаад аав ухаан алдаад унчихсан юм. Имлэг таваачаад үзүүлсэн чинь аавын зүрх муу даралт ихтэй юм байна. Бухимдуулж болохгүй гэж имч хэлсэн. Тэгээд л би ижил хүстэн байхаа болох хэрэгтэй юм байна гэж шийдсэн. Чи ижил хүстэн юм байна штэ. Ямар тамхинд орчихсон биш. Тэр чин тэгээд л шууд болио гэд болчихдаг зүйл биш штэ. Чиний зөв үү? Тийм болохоор л би чамтай үерхэх гэсэн чинь чадахгүй юм байна лээ. Гэхдээ аавын би дээрдэд найз охинтой болсныг мэдээд намайг зүгээр болчиж эр хүн болж гээд бахархаж байсан юм. Чи боддоо. Чамайг аавынхаа төлөө энэ бүхнийг хийсэн гэдгийг чи ойлгож байна л да. Гэхдээ намайг чамд хайртай болтол хуурч толгойг минь эргүүлсэн чинь үнэхээр өөдгөө санагдахгүй байна. Би ирээдүгээ чамтай хамт байгаагаар төсөөлдөг байсан. Гэтэл оронд нь чи намайг бүр эхнээсээ хуурч мэхэлж байсан байна штэ. Хэрвээ чи миний оронд байсан бол ийм эмийг уучлах чадах байсан уу? Яг үннээсээ хэлээд ихтэй. Юу, үгүй л бах. Тэр надад худлаа хийснээс бусдаар бол чи сайн хүн болохоор чинь би нэг өдөр чамайг уучлах бах. Гэхдээ өнөөдөр л биш. Дахиж өөр охтыг хуурч найзлахгүй байсан чинь дээр байх та. Би тэгж хэлэнгүүтээ шууд цахилгаан шат руу алхачихлаа. Ийм юм болсны дараа ойлгох сэтгэл төрөхгүй байгаа нь сонирн байлаа. Магадгүй нэг талаар би тэрнийг аль дээрээс гадарсан байсан байх. Тэр цаанаа л маш ээлдэг, халуун дулаан, хамт байхдаа зөөлөн хүн. Намайг халамжилж байгаад нь болоод би үннийг тийм байж магадгүй гэдгийг хүлээн зөвшөөрмөргүй байсан юм шиг байна. Үннийг хэлэхэд би үнэхээр мэдэж байсан байх ёстой байж. Бид хоёр жил хамт байсан байж нэг ч удаа цог унтаж байгаагүй штэ. Би тэрнийг жинхэнэ ээлдэг залуу гэж бодож байтал харин үнэндээ ёох. Энэ бүх солиот юм ингээд дууслаа. Маргаашнаас надад зөвхөн сайхан зөвлөсөл тахиалдаасаа билээ. Ажилтнууд маань бүгдээрээ л хүүхдүүдтэй тоглох зүйлс бэлдэж ирснийг харахад энэ өдрийг үнэхээр хүлээцгээж байсан бололтой. Хүмүүсийн ийм талыг харах сайхан байна шүү. Офис дээр дуу цөөтэй ажилдаа улаарсан байдаг хүмүүс гадуур иймэрхүү хөгжилтэй харах хэмжээнд оролцохдоо бие барилгүй чөлөөтэй байж чадаж байна. Зарим хүмүүст миний мэдэхгүй нууц авьяас байдаг нь намайг гайхшрууллаа. Хуйгаа менежер л гэхэд Дэвид Коферфилд шиг бүр тэрнээс жилүү мундаг элб үзүүлдэг юм байна лээ. Маркетингийн менежер маань алиалагчийн хувцс өмсөд хүүхдүүдэд шаараар амтан хийхийг зааж өгч байхад зохион байгуулагч болохоор жимсэн дээр цэцэг сэлхийг зааж байлаа. Харин бусад хүмүүс хүүхдүүдтэй дуулж, бүжиглэж нөгөө галзуу нарийн бичиг маань хүртэл тэдэнд жижиг машинаар юм нэххийг зааж өгч байв. Томчууд хүүхдүүд бүгд л инээлдэн хөгжилдөж байлаа. Би хүүхдүүдэд юм нэххийг заагаад завгүй байсан ч нөгөө мангар бас цагийг сайхан өнгөрүүлж байгааг харж байлаа. Офис дээр байхдаа хямсгар инээдэгчгүй хүн чинь энд тэс өөр хүн шиг байлаа. Бүр хуйгаа менежерт туслаад хүүхдүүдтэй тоглоом тоглож байв. Гэхдээ хамгийн хөөрхөн нь тэр хүүхдүүдэд бас ажлынханд банш авчирсан байсан юм. Банш нь үнэхээр гоё амттай. Би бүр ганцаараа бараг 10-ыг идчихсэн. Хүүхдүүд биш байсан бол би савтайнд бүгдийг идчих байсан байхаа. Тэгтэл оргил төхөж ирээд миний хэлсэн шиг амттай байна уу гэлээ. Яг хэлсэн шиг чинь гоё амттай байна. Өнөөдөр ийм олон хүнд хийж ирсэнд баярлалаа. Өнөөдөр харин ёстой хөгжилтэй байлаа шүү. Тэр хөөхтүүдийн нэгсэн давыг харснаа.
Энийг хүүхдүүд нэгсэн юм уу гэлээ. Тийм ээ. Бүр төгс биш ч гэсэн надад бол үнэхээр гоё хийсэн санагдаж байгаа. Чи хүүхдүүдэд ингэж хийхийг заасан юм уу? Аха. Юм нэгэх нь төвлөрөх чадварыг сайжруулдаг. Ялангуяа онцгой анхаарал шаардлагатай хүүхдүүдэд их хэрэгтэй. Зөв. Би өмнө нь бас тэгж сонсож байсан юм байна. Нэхээсээр эмчлэх эмчилгээ гэдэг гэсэн. Ганц эмчилгээч биш. Хүүхдүүдэд нэг ч гэсэн чадвар суулгана. Эсвэл том болоход нь мэрэгжилч болж болох нэг арга л да. Чи энэ их давуугаар юу хийх гэж байгаа? Ихэнхдээ цүнх юм уу оролт хийгээд найзуудаа, хамаатнуудаа өгдөг л дөө. Гэхдээ дахиад зөндөө үлдсэн байгаагаа яахаа мэдэхгүй л байна. Чи хичнээн баян байсан ч ганцаараа тэдний хийсэн бүх давууг аваад байж чадахгүй штэ. Тийм болохоор худалдаж авах зах зээлийн олох хэрэгтэй. Тэгэж байж хүүхдүүдэд тогтвортой мэрэгжил бий болгож чадна. Тийм л дээ. Манай офисын ард байдаг зах дээр зарж үздэг юм билүү? Тэр нэг арга байж болно. Гэхдээ гар аргаар хийсэн зүйлсийн онлайн вебсайтууд дээр зараад үзгэж зөвлөмөр байна. Яг ийм зүйлст тэр сайтууд зориулагдсан болохоор маш олон хүмүүс харна. Би дизайнер найзуудаасаа чамд зөвлөд өгөх юу байна гэж асууж өгье. Тэгээд би гэртээ эрч хүчээр дүүрэн хүн ирлээ. Хүүхдүүдийн хийсэн бүх даавны зургийг өөрийнхөө вебсайтад орууллаа. Юу болохыг мэдэхгүй ч гэлээ. Хэрвээ сайн юм болвол би тэр мангарт хэдэн мянган удаа талархах хэрэгтэй болох байх. Манай шин захирал ганцхан хөөрхөн ч биш. Үнэхээр сайн хүн юм аа.